Сүхбаттай хүнийхэн бол Семенсул үй залингийн гэмтэрэг хэсэж агатай холбогдуулан Сүхбаттар дүүргийн цагдаагийн газрын ахлах мүрдэгч ердэн болтай бол зорнаа. Гэрэн сүүлийн үй залингийн гэмтэрэг хэр их гарж байна? Ийм их тохиолдолуд ер нь хэр байна? За, залим эхлэх гэмтэрэг өнгөрсөн оны мөөс харьцуулах юм бол энэ онд 78.9% нэмэгдсэн. Тэгээ тэргээ дагаад өнгөрсөн оныхоос илрүүлэлт нь 37.8% өссөн үзүүлэлттэй байгаа. Тоо мэдээлэмж ярих юм бол ер нь залим эхлэх гэмтэрэг нь нийт гарч байгаа гэмтэргийн 30% эзэлж байна гэж одоо ойлгож болно. Энэ төрлийн гэмтэрэг үүлж байгаа этгээдүүд нь ард иргэдийн итгэлийг олох, хуурч мэхлэх, цахим орчинд ашиглах, гэрээ ашиглах тийм ээ. Иргэдийг одоо зохиомол байлаа зориудаар бий болгон иргэд аж ахуйн байгууллагуудын ихтгэл дээр дөрүүлж бусдын өмчлөх эрхийг эсрэг үйлдэгдэх гэмт хэрэг байгаа. Эндээ хохирж байгаа иргэд мань өөрийнхөө тодорхой хэмжээний хурааж хуримтлуулсан эд хөрөнгө, мөнгө, үйл хөдлөх хөрөнгө тийм ээ. Ийм эзүүлэлт алдах эрсдэлтэй ийм төрлийн гэмт хэрэг юм байна. Залим эхлэх гэмт хэрэг юм. Тэр залин эхлэх гэмт хэрэг бол ер нь цахимаар их явагддаг шүү дээ. Тэг нэг одоо хавтарсан фэйсбүүкээр ч юм уу. За сүүлийн нэг хэд хоног бол Монгол эмэгтэй гадаа залуутай хайр сэтгэлийн асуудлаас үсэд одоо ихэвчлэн үдэн дээр $77,000 бай бараг 230 гаруй сая төгрөг залилуулсан хэрэг гарсан байсан. Тэр нь цахим залингийн гэмт хэргийн тал дээр бас та ярил бас гадаад ийм одоо хурамчтай мэн гадаад хүний хаягтай ч юм уу иймэрхүү тохиолдолд ер нь хэрэг гардаг юм байна. Залим эхлэх гэмт хэрэг маань ер нь иргэдийн өмчлөх эрхийн эсрэг үйлдэгдэх гэмт хэрэг юм байна. Тэгэхээр энэ сүүлийн үед дэлхийд ихэнх сошиал орчин хөгжсөн тийм ээ. Захим орчин хөгжсөнтэй холбогдуулаад манай Монгол улсаас ч гэсэн энэ гэмт хэрэг маань баг санхүүгийн байгууллага бас сошиал орчинд бас ихээр үйлдэгдэх болсон. Тэгэхээр цаг хугацаар нийгэм хөгжихийн хэрээр гэмт хэргийн гаралт нь бас улам нарийнсан. Түүнтэй адилхан залим эхлэх гэмт хэрэг маань захим орчинд бас адилхан үйлдэгдэж байна. Өнгөрсөн сард хамт ажилладаг ах маань над руу Facebook чатар холбогдоод 1 сая төгрөг байвал зөвлөлөө чи гэж чат бичсэн байгаа. Би тэгээд 1 сая төгрөг зөвлөлгөхөөр болоход тэр ах маань нэг огт танихгүй хүний данс явуулсан. Тэгээд би тэр данс руу шилжүүлчихээд бодлого тэр ахтай уцаар холбогдоод ярихад Facebook-ийнхаа нууц үгийг алдсан гэж надад хэлсэн байгаа. Тийм учраас одоо би одоо залин хэлэх гэм тэргийн хохирооч болсон. Тэгээд цагдаагийн байгууллагад хандаад шийдвэрлэх гээд явж байгаа. Тэгээд иргэд маань тэмхүү байдалд орох юм бол заавал уцаар холбогдож асуужл авалжийн шифнгөө шилжүүлээрэй гэж хүсье. Монголд залилуулсан гадаад залилуулсан гэдэг ялгаа байв. Гадаад залилуулсан тохиолдолд одоо олон улсын гүйлгээр болохоор олдох боломж байдгүй гэсэн бүр өгт байхгүй. Олдох боломж байлгүй хаа. Бүтэн шалгах ажиллагаа бүхэл батлахурд талбарласан бүрэн бодтой цуглуулсны үндсэн дээр гэмт хэрэгтэй айл улс яах вэ? Айл улсд үлдгдсэн гэмт хэрэг тийм ээ. Хаанаас хандсан байна гэдэг нь тогтоох бүрэн боломжтой. Тэр энэ одоо залингийн гэмт хэрэг бол бүр нөгөө Рамонс залин гэдэг цахим орчин нэр өгч байгаа шүү дээ. Тэгмээ одоо гадаад иргэн Монгол улсын иргэнтэй ямар нэгэн байдлаар одоо цахимаар харилцаж байгаа. Одоо үүтэй хамт амьдраад ингээд өнгөнгөлийн хилэгддэг. Тэр бүр цахим Рамонс гэдэг нэрт болсон байсан. Иймэрхүү хэрэгүүд юу сүүлийн үед хэр бүртгэгдэж байгаа вэ? Энэ төрлийн гэмт хэрэг маань сүүлийн үед өнгөрсөн оноос хойш Монгол улс ер нь нэрсээ бүртгэж байгаа. 2-3 тохиолдол бий. Тэ? Одоо сошиалар их яваад байгаа сүүлийн үед одоо иргэд үзэгч таах хүч басаа үдсэн бах. Монгол улсын иргэн хэсэг их чинь гадаад улсын иргэнд нийт 18 удаагийн гүйлгээгээр 77,000 орчим ам.доллар залилуулсан гэдэг жишээ тийм ээ. Үүнтэй адилхан бас бод жишээнүүд бол байна гарсан гэмт хэрэгүүдтэй мөрдөн шалгах ажиллагааг явуулж байгаа манайхтай. Тэгээд энэ нь гэмт хэрэгэд үйлцээт гэдэг ол тогтоох чиглэлээр гадаад улстай бас харилцан хэрэгцээнд тусцаа үзүүл гэрээний дагуу бусад гэрээтэй улс орнууд руу орнотой хамтран ажиллаж мөрдөн шалгах ажиллагаа бид нэр явуулж байгаа. Би саяхан оны өмнө ипотекийн зөвлөлд хамрагдсан гэсэн зарын дагуу нэг эмэгтэйтэй холбогдсон. За тэгээ холбогдсоныхаа дагуу тэр эмэгтэйтэй уулзч ярилцаад хаалт өргөт байралтай. За 2 өрөө байранд 20% хүртээ ипотекийн зөвлөлд хамруулж өгнө гэсэн тийм одоо баталгаатай тийм ярилцлага хоорондоо ярилцсан. За тэд нар ярилцсны дагуу надад өөрийн нэр дээр байдаг гэж бичиг баримтуудыг тулт нь одоо ингэ үзүүлсэн байгаа. За тэгээ үзүүлснийхэн дагуу намайг 20 сая төгрөгийн билээн гаргаж өг гэсэн. За тэгээ 20 сая төгрөгийн билээн гаргаж өгөөд за хамт төрөлд байрлах 2 өөр байранд одоо амьдарч гэлсэн байгаа. За тэгээ төд бодлого
хэсэг хугацааны дараа тэр байрны яг жинхэнэ эцэг гэж одоо хүн гарч ирснээр за тэр өөрийгөө энэ бол залилсан гэдгийг хэлсэн байгаа. За тэгээд тэр хүндийг бас шаардлагатай материалуудыг нэг шалгаж үзснээр өөрийгөө ингээд бүр нэг мөсөн залилсан гэдгийг мэдсэн. За тэгээд яг тэрнээс хойш одоо цагдаагийн байгууллагад ингээд хүчлэлтүүд явж байгаа нэг юм таах. Тэгээд иргэдтэй хандж хэлэхэд бол шаардлагатай баримтчгийг бол тухай цаг тухай бүрт нь шалгаж за тэгээд нийслэлийн орц суусны корпорацид заавалч хүн ингээд бичгээр сайн шалгуулж ийж өмөрхөө зүйлд одоо хандж байгаарэ гэж хэлээ. Одоо жишээнд дуртахад манай Монгол улсад хүмүүс одоо виз гаргуулна гэдэг их зарилулдаг. Энэ болохоор виз гаргуулдаг, визийг бол зөвхөн тухайн улсад оршин сууж байгаа элчин сайдын яам байгууллагамал гаргадаг. Түүнээс одоо иргэд маань за одоо ийм хүн виз гаргадаг гэсэн тэр элчин сайдын яамд ажилладаг Б гэж чинь виз гаргадаг гэсэн, А гэж виз гаргадаг гэсэн энд найда тэр нь одоо тэдэнд өргөч гэж, нэдэнд өргөч гэж яа нэг. Тэрэнд их итгэж найз одоо мөнгө төргөө алддаг. Тийм учраас ийм асуудалд болох хянамга хандж одоо ятгах тусам нэгтлэх хэрэгтэй. Эргүү хуулийн 17-гийн 3 дугаар зүйл залилах. 17-гийн 1 хуурч эсвэл бичиг баримт эд зүйл цахим хэрэгсэл ашиглаж эсвэл зохиомол байдлыг зориудаар бий болгох, сүсэг бишрэлийг дайламжуулах, бодит байдлыг нуун даргалуулах замаар бусдыг төвөргөлд оруулж эсвэл нэр хүнд урдны харилцааны явцад бий болсон итгэлийг уруулан ашиглаж эзэмшигч өмчлөгчийн эд хөрөнгийн эрхийг шилжүүлэн авсан бол 451-ээс 14,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төвөргөөр торгох эсвэл 240,000-аас 720 цаг хүртэл хугацаагаар нийтд тустай ажил хийлгэх, 6 сараас 3 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах эсвэл 6 сараас 3 жил хүртэлх хугацаагаар хорь хял шийдэгнэ.